За сайн байцгаана залуусаа. Бидний өглөө эхлэх гэж байна. Өнөөдөр 6 сарын 26 маргаашнаас сурчлагын ажил маань, сонгуулийн сурчлагын ажил маань бол зогсоно. Нэг сарын туршид би өглөө бүр гүйж миний хамт гүйсэн найз нөхөддөө, дэмжигчдээ бүгдээр нь талархал илэрхийлмээр байна. Эрүүл бид саруул ухаан гэдэг. Тэгэхээр зөвхөн одоо сонгуулийн сурчлагын ажил болоод зогсохгүй. Энэ гүйлтээр би ямар нэгэн мөнгө хөрөнгө цаг зав гаргалгүй өглөө бүр хүн болгон хийж болох нэгэн зүйлийг хийсэн. Тэр нь юу гэхээр гүүх. Энэ чинь бол тодорхой сурчлагын ажлууд явагдаж байгаа учраас бол хүмүүс сурталчилгаа гэж харах нэг байсан. А нөгөө талаасаа бол залуучуудаа үлгэрлэн мандалаад биеийн тамир спортоор хичээллэхийн ач холбогдлыг хараасаа гэж хүссэн юм. Өөрсдөө хийгээсэй гэж хүссэн. Монгол хүн бол эрүүл чэрэг байх хэрэгтэй. Монгол улс маань өөрөө маш эрч хүчтэй, хурдтай хөгжих ёстой. Тэр хөгжлийг авчрах хүмүүс нь бол боловсролтой эрүүл хүмүүс байх хэрэгтэй. Төр засгийн зүгээс бол ард иргэдийнхээ хүүхэд залуучуудынхаа боловсролыг дэвшүүлэх талаар тодорхой ахмуудыг хийгээд явж байгаа. Гэхдээ эцсийн дүндээ бол эзэн хичээвэл заяа хичээнэ гэдэг тэр үгийг одоо цайтар ухаад ойшоовол хүн өөрийнхөө хувь заяаныхаа эзэн байх хэрэгтэй. Өөрөө амьдралынхаа хэв маягийг тогтооно. А хүн нэрүүл байж байгаа өрх гэр бүлээр эрүүл чэрэг байгаа улс орноороо үндэснээр бид нар эрүүл чэрэг байж эрүүл сэтгэдэг сайн сайхнаар бүхнийг төсөөлдөг боловсролтой шамдан сурдаг хөдөлмөртөө эрчтэй өвчтэй үр бүтээлтэй ханддаг тийм өрсөлдөх өндөр чадвартай нийгэм эдийн засгийг босгох боломжтой болох юм байна. Миний яриад байдаг чонтой ч холбоотой. Чон бол гүйж байна. Өнөөдөр манай сүрэг энэ ч цугларлаа. Бид одоо гүйлтэндээ гарахад бэлэн боллоо. Баярлалаа. За монголчууд бид сайхан амьдрья гэж ярьдаг. Эх орондоо сайхан амьдрах хэрэгтэй. Гэтэ эрүүл байх хэрэгтэй байгаа. Хамгийн гол нь. Эрүүл байхын тулд биеийн тамир спортоор хичээлэх хэрэгтэй. Эрүүл биед саруул ухаан орчно гэж. Энэ жил Монгол улс маань хариуцлагатай улс төрийн сонгуул болж байгаа. Улс төрийн олимп болж. Энэ сонгуульд монголчууд маань хийж бүтээдэг хүмүүсийг ачаг үүрч хариуцлага үүрч чаддаг хүмүүсийг хариуцлагаас зугатаадаг биш ажлыг хийдэг үгүйсгдэг биш ийм хүмүүсийг дэмжээсэ гэж би бодож байна. Ягаад гэвэл хийж бүтээх гэдэг бол маш их зүтгэл хөлс хүч шаарддаг ажил цаг хугацаа. Тамирчин хүмүүс биеийн тамир спортоор хичээлдэг хүмүүс үнийг сайн ойлгоно. Энэ жил дэлхийн олон улсын хамгийн том спортын наадам болох олимпийн наадам болно. Улс төрийн наадам болно. Энэ наадмуудад Лондонгийн олимпийн наадамд монголчууд маань амжилт гаргахын ёроолыг дэвшүүлж байна. Улс төрийн наадамд монголчууд маань бүгдээрээ ялалт байгуулахыг бид ёроож байна. Монгол ардын намыг дэмжээрэй. Монгол ардын намаас нэр дэвшлийг дэмжээрэй. Ягагтгүй бид зөвхөн олоолаа биш. Бид бүгдээрээ ялах хэрэгтэй. Тэгжээж бид нийт иргэддээ тэгш боломжийг шударга ёсон дээр эх орондоо сайхан амьдрах энэ боломжийг олгох хэрэгтэй гэж Монгол ардын нам үздэгэ. Ягагтгүй бидний хийж бүтээсэн түүх бий, хийж бүтээж байгаа өнөөдөр үр дүн байгаа. Хамгийн гол нь хийсэнээсээ илүү ихийг хийж бүтээх зорилттой судалгаатай бүгдээрээ хилэлцсэн мөрийн хөтөлбөр байгаа ард түмний хөгжлийн хөтөлбөр байгаа. Үүнийг ард түмэн дэмжих юм бол улс төрийн олимпиад ард түмэн бүгдээрээ ялнаа. Тэм учраас бүгдээрээ хамтдаа ялалтын төлөө, бүгдээрээ хамтдаа хөгжлийн төлөө, бүгдээрээ хамтдаа эрүүл саруул амьдралын төлөө, их спортын төлөө, шударга уралдааны төлөө, хөгжил дэвшлийн төлөө
зүтгэе гэж уриалж байна.